За, та бүхэндээ одоо оройныхоо хоолнд хийх гээд оруулж ирсэн амтлагчуудаа танилцуулъя. Энэ болохоор салат рукола гээд, энэ болохоор зэрлэг хахуна. Энэ болохоор цитронум мелизе. Энэ яг нимбэг шиг гоё үнэртэй минцэ гээд энэ. Энэ болохоор яншуу байна. Яншууны навч. За, энэ болохоор бол сонгоны цойр. Сонгоныхоо цойрыг ингээ хайчилж авсан. Энэ болохоор саримс байна. Дөнгөж ургаж байгаа саримсаа ингээ бага дээр нь ингээ шинээр нь аваад орой болгон хоолндоо хийдэг. Энэ болохоор мангар байна. Мангар таан хөмөөл гэдэг штэ. Цэцгэлдсэн байсан байхгүй. Энэ бүр тэг би энэ цэцгэлцтэй нь хайчилж аваад цэцгийн тусад нь авчлаа. Тэгээд энэ хоол амтлагч ногоонуудаа бол би хоолоо хийгээд дууссныхаа дараагаар жижигхэн хэрчээл яг хоолоо гаргаал аягалахынхаа өмнө дээрээс нь цацаад тэгээд идэхээр энэ витамин ихтэй, тэгээ шинээрээ аягүй сайхан байна. Энэ жоохон салатаа болохоор улаан лоольтой холиод улаан лооль авсан байгаа. Дэлгүүрээс нь тэгээд жоохон бяцлаг хийгээд тэгээд салат хийнэ. За, та бүхэн бас ингээд амтлагч ногоонуудад тариад орой болгон ингээд шинэ витамин идээрээ. Та бүхэндээ амжилт хүсье.